батлаг бид хуулиараа баталгаажуулж өнөөдрийн хүртэл ирсэн. Харамсалтай сонгуулийн дараа төрийн албыг улс төрийн намууд эрх баригчид дархлаагүй болгодог, докторгүй болгодог ийм уламжлал олон жил явж ирсэн. Тэгэхээр одоо байгаа хуулиа байгаа чигээр нь хэрэгжүүлээд яс мөрдөөж явах юм бол энх төвшин гишүүн байнга хэлдэг. Яс мөрдөөж явах юм бол төрийн алба доктортой байх бүрэн боломжтой байгаа. Харамсалтай төрийг самардаг улс төрийн албан тушаалтнуудаас болоод байгаа. Тэр төрийг самраад байгаа докторгүй болгоод байгаа улс төрийн албан тушаалтнуудтай хариуцлага тооцох, хариуцлагыг шангадах чиглэл рүү өөрчлөлтүүд хийнэ гэдэг тодорхой тусгуул илүү сайн болох уу хаа гэж бодож байна. Төрөнд бас 4-4-3 дээр хэдэн зүйлийг хэлье гэж бодсон юм аа. Энэ аялал жуулчлалын зохис хөтөлбөрийг хөгжүүлэх тухай 4-4-3 тусгасан. Уг нь Монгол улс бол баруун тал руугаа баян өлгий зүүн тал руугаа доромт хүртэл уужим өргөн газар нутгтай орон. Гэтэл ийшээ баруун тишээ хөвсгөлөөс цаашаа хэтрэхгүй байна. Хөвсгөл отгон тэнгэрээс цаашаа хэтрэхгүй байна. Зүүн тишээ бурхан халдуунаас цаашаа гарахгүй байна. Энэ аялал жуулчлалын бодлого чинь хэрвээ энэ мөрийн хөтөлбөр энэ чигээрээ батлагдах юм бол. Тийм учраас бөөр нуур хүртэл дарингийн аялал жуулчлалын бүс хүртэл Овс хот баян өлгийг оруулсан аялал жуулчлалын зохис бодлогыг Монгол улсаа бүхлээр нь харсан бодлого боловсруулна гэж энэ 4-4-3 бас өөрчлөгдсөн шаардлагатай байна гэдэг байр суурьтай байна тийм. Баасан хөөг шүү үгүй ээ. Би энэ